сайн байцгаана уу? Намайг Тахаргүү гэдэг. Би та бүхэнд ажил үргээ танилцуулъя. Шүүхийн байр, түүний орчныг хамгаалах, шүүхийн байранд нэвтрэх иргэдэд хяналт тавих, шүүх болон шүүгч хурлаанд оролцогчдын амин нас, эрүүл мэнд, эд хөрөнгийн аюулгүй байдлыг хангаж, шүүх хурлааны журам сахиулж хяналт тавина. Шүүхийн шийдвэрээ 20 ялаар шийдвэрлэсэн ялтныг 20 ангид зохих хууль журам аюулгүй байдлыг хангах, тусгай тунгалсан тээврийн хэрэгслээр бүрдэн аюулгүй шүүх, айдасгүй иргэн. Тахрын алба.